нийлэлтгээр хурцаагаан хавьд хувцаагаа зарчих гэсэн горитлог хийсэн хүмүүс бараг 24 цагаар байдаг боллоо. Тэнд очих хүмүүсийн тоо багасахгүй байгаа учраас цагдаагийнхан байнгын эргүүлд гарч байна. Одоогоор хин хаанаас ийм цуу тараас нэг мөрдөн шалгаж байгаа. Хувцаа зарах тохироо хийж мөнгө авалтсан нэгч тохиолдлыг цагдаагийнхан илрүүлээгүй лээ. Хувцаа эзэмшигчдийг бүртгэдэг брокер дилерийн компани ашигын төлөө ийм цууд идээсэн байж магадгүй гэсэн таамаглал байгаа юм. Монголд албан ёсны зөвшөөрөлтэй брокер дилерийн 62 компани байдаг. Зөвхөн данс нэх бүртгэх ийм үйл ажиллагаа явагдаж байгаа. А зөвөр яг энэ нь бас тодорхой хэмжээний үйлчлэг үзүүлснээр хүрээнд бас нэг хураамж авч байгаа. Тэгээ энэ хураамжаа одоо бас нэмэгдүүлэх, энэ орлого бас нэмэгдүүлэх зорилгоо юм яриа гаргасан байж магадгүй гэсэн юм таамаглал бол байгаа. Хэрвээ хин нэгэн иргэдтэй гэрээ хийж хожим нь хувьцааг нь шилжүүлж авахар мөнгө өгч байгаа бол эрүүгийн хариуцлага хүлээх юм байна. Магадгүй авч байгаа нь мөнгөө салхинд хэсгэх алхам хийж байж болохыг мэрэгжлийнхээ анхааруулж байгаа маа. Хэрв тийм одоо үйл ажиллагаа явагдсан байдгийн бол тэр нөр хөл бас болно. А яагаад вэ гэхээр тэр чинь цогц зөвшөөрлгүйгээр худалдаа үйлчлэгийн ажил эрхэлсэн байж тээ. А тэгэхээр энэ тэр ер нь бол одоо тэр хүний хувьцааг одоо юу тийм худалдаж аваад гэрээ байгуулад худалдаж аваад авна гэдэг юм чинь дараад нь энэ хөрөнгийн зах зээл одоо юу тийм ямарваа нэгэн байдлаар одоо 1700 хувьцаа эргэлтэнд ороод арилжаалагдаад эхлэх юм бол энэ чинь нөгөө энэ чинь байна шүү дээ. Хязгаар худалдаж хязгаар болгосон юм гээд хугацаа хэмжээ байх шүү дээ. Үүнээс өмнө хийгдсэн гэрээ тэгэхэд 40-тай байх юмс боломжгүй. Үзэгчдэд дахин сануулхад таны таньж мэддэг хүмүүс 1072 хувьцаагаар зарна гэсэн бодолтой гадаа хонж байгаа бол тэднийг гэртээ харихыг зөвлөөрэй.